Танай их юм өндөд үзэгчтэй шинэ 7 хоног амжилттай сайхан ивлүүлсэн үү? За өнөөдөр гадаа маш сайхан тогтмол цагаагаартай. Баярын дараа уур амьсгал бас бүрэн арилаагүй юм гайхалтай гоё өдөр байна. За сая өнгөрсөн амралтын өдрүүдээр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр тохиосон. Яг энэ өдөртэй холбогдуулаад бид өнөөдөр студидтэй нэгэн уран бүтээлчийг уурсан. Тэгээд одоохондоо зочин маань ойрхон явж байна гэсэн учраас бид хэсэг хугацаанд шууд эфирээ бас хүлээлгэх шаардлагатай боллоо. Гэхдээ би ирэх одоо уран бүтээлчийн хадалаар танилцуулгыг хэлжий гэж бодлоо. За одоогоос 3 жилийн өмнө Open Mic тэмцээнд оролцож олон нийтийн анхаарлыг татж байсан залуухан рэпер эмэгтэй байгаа. Яг ингэж хэлэхээр таад манд бас аягүй сайн мэдж байгаа байх. Би бол туйлын туяа авитгартай амьдралыгчин гэрэлтүүлнэ гэж маш ирч хүчтэй цоглогоор гарч ирж олон нийтийн анхаарлыг татаж маш олон фэнтэй болсон нэгэн хөөрхөн охиныг бид өнөөдөр уурсан. Энэ бол мэдээж Tone Records юм. Бяцхан залуу артист, рэпер Уянг Дээр. Ингээд Уянг Дээр маань орж иртэл хэдүүлээ хамтдаа Уянг Дээрийн хадлаар цөөн мэдээллүүдийг аваад бас уран бүтээлээс нь сонсчий. За Уянг Дээрийн хувьд бол Дорногов аймагт төрж өссөн Tone Records-ийн хамгийн анхны эмэгтэй бөгөөд мөн хамгийн одоо залуу уран бүтээлч гэдгээрээ онцлог. Тэгээ Open Mic Mongolia-гийн тайзнаа төрүүний миний дурсан туйлын туяа хипхоп туг дууснаар 2020 оны 9-р сард анх Монголын үзэгчдэд өөрийгөө танилцуулж байсан. Тэгээ тус бичлэг бол одоогоор YouTube хуудсанд 4.4 сая үзэлттэй. За тэгээ үүний дараагаар Tone Records-ийн артист болсныхаа дараагаар 2021 оны 6 сарын 7-нд рэпер продюсер Десантын шүлгийг нь битсэн Vibes нэртэй дуугаа цацчихсан. Хэрвээ та хайд санаж байгаа бол маш хөөрхөн уран бүтээл байгаа. Олон хүмүүс бүжиглээд дредлоктой гоё хөстэй дуулдаг. Тэгээ энэ дуу нь болохоор хамгийн амжилттай буюу YouTube 8 сая үзэлттэй уран бүтээл байдаг. Тэгээд мөн бөөрлцг нь Miles Fag зэрэг хөөрхөн дуунуудыг бас сүлийн үед үзэгчидтэй өргөн бариад байгаа. Тэгээд залуу гэлтгүй маш одоо туршлагатай олон тоглолтууд дээр тайзан дээр амьд дуулдаг, бүжгэлдэг, үгэлдэг ийм онцлогтой гайхалтай уран бүтээлчийг бид өнөөдөр студидтэй урьж авчирсан. Тэгээд хэдүүлээ ямар ч юмсан хамтдаа шууд эфир явж байгаа учраас цагаа ашиглаад түүний нэгэн уран бүтээлээс нь сонсъё. Түрүүний миний дурдсан Vibes буюу YouTube дээр хамгийн өндөр хандлттай байдаг клипиг нь бүгдээрээ хамтдаа үзье. Тэгээ би өөр бас бусад мэдээллүүдийг нь та хэдтэй клипний дараагаар хүргэе. Хэсэг хормын дараа Уянг Дээрийн Vibes-ийг хүлээ авч сонсно. За манай продюсерас сая команд ирж байна. Одоогор Vibes Stock шууд тавих боломжгүй байгаа учраас үргэлжлүүлээд явж байгаарэ гэж байна. За тэгвэл Уянг Дээрийн талаарх мэдээллийг бүгдээрээ хамтдаа хуваалцаад явуучи. Уянг Дээр нь өмнө нь Tone Records-д орхихоо өмнөхөн Ega хамтлагийн гишүүн байсан юм. Уучлаарай, Хур Production-ы Ega хамтлагт дуулдаг байсан юм байна. Түүний дараагаар Tone Records-ийн албый осны артист болсон. За мөн одоо Mr. M-тэй хамтраад хүүхэд нас туу хийсэн бас олны талархлыг хүлээгээд байсан. Мөн Sweet School бөөрлцгэн Miles Fag зэрэг дуунуудыг маш ойрхон хугацаанд үзэгчдэд бэлэг барьсан. Үндсэндээ одоо сүүлийн 2 жилийн хугацаанд боيو Tone Records-ийн артист болсныхаа дараагаар маш олон уран бүтээлүүд дээр шаргуу ажилласан ийм залуу уран бүтээлч байна. Тэгээд Tone Records-ийн ер нь хамгийн анхны эмэгтэй гишүүн гэдгээр онцлогтой. За түүнээс хойш Tone Records бол яг эмэгтэй одоо артистуудаа артистуудыг бэлдэх бодлого олон нийтэд зарласан. Мөн оны өмнө одоо Tone Records-ийн ерөнхий продюсер Десант яг энэ чөлөөтэй ярилцлагад ирж оролцохдоо бид бол яг эмэгтэйчүүдийнхаа одоо энэ уран бүтээл дээр ажиллах үднээс Only Ladies нэртэй лейблийг шинээр үүсгэн байгуулсан гэж ярьсан. Тэгэхээр гүнтэй холбоотойгоор Уянг Дээр маань бас Tone Records-ийн одоо эмэгтэй артистуудын хамгийн анхны артист болж их болон сүлтэй ажиллаж байгаараа онцлогтой. Түүнээс гадна одоо хоёр их чинь буюу араас нь хоёр уран бүтээлч бас Tone Records-с орж гурав юм байна. Орж одоогор уран бүтээлүүдээ хийж байгаа. Гэтэ Tone Records бас цаг үеийн мэдээллүүдийг тухайд нь өгөх магадгүй одоо ямар нэгэн байдлаар шинэ артистуудаас бэлтгэгдэж болох юм. За ингээд бүгдээрээ хамтдаа ямарч байсан Уянг Дээрийгаа орж эртэл түүний талаарх мэдээлэлээ суваалцж бай.
За тий түүний талаарх ер нь мэдээлэлүүд бас сошиал орчинд их хомс байдаг юм байна. Тэгээд олон ярилцлагад бас нэг их ордоггүй учраас яг өөрийг нь орж ирсний дараагаар бид бүхэн илүү сонирхолтой олон мэдээллүүдийг өөрөөс нь асууж гайхалтай ярилцлагыг хийхээр тийсин ядаа хүлээж байна. Зочин маань том утгагүй хитэ хормын дараа ороод ирэх баха. Тэгээд ер нь бол рэпер хийн гэдэг бол тэр ялангуяа яг энэ одоо хөгжмийн урлагийн энэ салбарт бол эмэгтэй артистууд бас цөөхөн байдаг. Монголд бас цөөхөн байдаг. Тэгэхээр энэ дотор хамгийн залуу артист гэдэг утгаараа олон уран бүтээлүүдийг хийгээд явж байгаа гэдгээр уян дарааны хувьд бол онцлогтой. Тэгээд хамгийн анхны олон нийтэд одоо танил болсон туйлын туяа уран бүтээл нь олон хүний хайр хүндэтгэлийг хүлээж маш богино хугацаанд олон нийтэд танил болсон. Сайн байна уу? Сайн байна уу? За өдрийн минь. Өдрийн минь. Чөлөө тарьсагт тавтаа морил. Баярлаа. За чи минь яаж ирэв? Оби Түгжил ихтэй байсан уу? Түгжил ихтэй байсан. Би нөгөөнийг нэгээс гэж одоод өмнө нь эрт ирээд тэгээ буцаа гэрл рүү авчихад. Аа тийм нөө. Жохтарсан. Жохан амсгаа дараа тайвширчих. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе өнгөрсөн ч гэсэн. Баярлаа. Тэгээ энэ өдрийг тохиолдуулад бид залуу артистаа уурж оролцуулад чөлөөтэй сайхан ярилцахыг хүслээ. Тэгээ бүтэн цагийн турш чөлөөтэй ярилцахад бэлэн байна уу? Билээ. За, уянгатар сая амралтын өдрүүдийг буюу баярын өдрийг ер нь яаж өнгөрүүлв? Ер нь чиний хувьд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр гэдэг ямар утга учиртай өдөр вэ? Багасаа яаж тэмдэглэдэг байсан бэ? Ер нь бол хүүхдийн баярыг чинь их хөрсөн ингээд хүүхдүүдийн эрхийг хамгаалаад ингэж тэмдэглэдэг штэ. Гэхдээ миний хувьд болохоор өдөр болгох хүүхдүүдийн эрх байх хэвээр. Тэгээд яг тэр өдрийг ингээд голчлон тэмдэглээд байдаг. Гэхдээ миний хувьд бол өдөр болгох хүүхдийн баяр. Чиний хувьд бол өдөр болгох хүүхдийн баяр учраас байнга л хүүхдүүдэд анхаарал хандуулах хэрэгтэй гэж боддог. Ааха. Энэ жил уянгатар маань 15 настай байлоо. Аха. 15 настай 10 дугаар анги. Ер нь одоо урлагийн салбарт ороод хэдэн жил болчих вэ? Бид бол 2020 оны 9 сард чиний open mic дээр орж байгаа бичлэгийг үзснээс хойш ер нь ийм гайхалтай залуу уран бүтээлч байдгийн байна гэдгийг мэдчих авсан. Чиний хувьд өмнө нь дуулах, урлагийн тэмцээнд орох ерөнхий артист болъё гэсэн одоо мөрөөдөлтөө хөтлөгдөөд яг энэ урлагийн зам руу орсон явж ирсэн нь. Тийм, би чи ер нь багасаал дуулсан баггүй юу. Тэгээ манай гэр бүлийнхэн намайг амар дэмждэг байсан. Тэгээд би чи өмнө нь болохоор бүр багтаа уртын дуу дуулж болдог гэсэн. Хөө тийм үү? Тийм. Яасан го юм бэ? Хани тийм. Уртын дууч гэж дээ. Тэгэхээр ер нь бол тэгээд ерөөсөө рэп дуулдаг байсан. Тийм байдгийг мэддэггүй ч байсан. Тэгээд би өөрөө Дорногов аймгийнх. Тэгээд 6 дугаар ангид хотод шилжиж ирээд тэгээд тэр сургуулийнхаа Бат Эрдэнэ гэдэг хөгжмийн багштай танилцаад тэгээд яг тэндээс хөгжим гэдэг юу болох хөгжмийг маш гүн гүнзгийгээр мэдэрч эхэлсэн. Тэгээд маш олон хөгжмийн зэмсгүүдийг сурсан. Тэгээд тэгс чи Бат Эрдэнэ багшийн шавна бас нэг 6 сарын нэгэн төгөлөөд бид нар ингээд хүүхдийн барийг тохиолдуулад ийм хүүхдийн дуу хийх гэж байгаамаа. Тэгээд танаа шивэг чинь дуулах сонирхолтой байна. Та ирээд дуулзаач гэд. Тэгээд очоод явсан чинь яваад очсон чинь нэг юм ингээд дуугаар дуулж үзэж байгаа шүү дээ. Тэгэхэд ийм амар хурдан өгөлдөг. Ерөөсөн миний ингээд төсөөлөгөө өмнө шал өөр жанраас анха. Бүр шал өөрөөсөн. Тэгээд вау гэж бодоол. Тэгээд бид тэрийг айгүй эвлэгэн дуулсан. Тэгсэн чи тэр яг төлийн тоо байсан. Аа. Тийм, яг тэгээд. Тэгэхээр туйлын туяа бол чиний яг өөрийн бичсэн үг биш юм байна, тий? Тийм биш. Аа. Яг энийг дуулаач яа гэж чамд хүсэлт тавиад энд оролцооч яа гэж тэгээд тэрнийхэн дагуу чи туйлын туяаг анх дуулж ясан гэж ойлгох уу? Тий, open mic-т. Аа, ямар хөрхэн юм бэ, тий? Тэр тгүүлэлстэй аа бүр яг ингэж чиний стилд өөрийн чинь царай төрхөнд ингэж маш гоё тохирцсон, бас гоё уран бүтээл байсан байна, тийм ээ? Юу нэг энийг яг аль биесээр студид бичүүлээд яг офишлаар одоо Apple Music-д ч юм уу ямар нэгэн цомогт оруулах ч юм уу тийм байдлаар ер нь олон нийтэд хүргэе гэж боддог уу? Тэр талаар их боддог бай. Тийм, шинэ уран бүтээлүүд дээрээ л сайн ажиллаж байгаа гэх юм уу? Тэгэхээр хоёлаа сүүлийн 4 жил яг Улаанбаатар хотод Дорногов аймгаас Улаанбаатар руу шилжиж ирээ 4 жил болж байгаа. Үгүй гэж ойлгох уу? Ажида. Одоо чи 5 жил юм уу? А 5 жил юм байна тий. А зөв зөв. Тэгэхээр өмнө Дорногов аймагта бас ямар нэгэн дугуйланд хамрагдчих дуулдаг байсан байна тий. Уртын дуудулдаг байсан гэхэр үнэхэр гоё юм байна.
чиний хоол бол үнэхээр тийм гоё цэл ахгүй юу? Маш цэл, айгуу тод. Тэгээд би бас яг рэпер болгоныг юм гоё цангисан тод хоолойтой гэж бодохгүй байна. Тэгэхээр яаж ч арга ахгүй чиний суур бас арай өөр юм байна л да. Тэгээд анх ингээд үглээд явхад чи рэпер болохтой ихтэлтэй байсан уу? Юу н эсвэл туйлын туяаг дуулаад үнэхээр олон төрсэн чи өө яг энэ миний жанр юм байна. Надад таалагдлаа. Энэнгээр би явах хэрэгтэй байна гэж бодсон аа. Үгүй би яг тэр дуу дуулаад тэгээ шууд би бүр анх удаа л бүр тийм амар юм сонирм мэдрэмжийг мэдэрч үтсэн. Гэхдээ тийм гоё мэдрэмж. Тэгэл яг энэ л яг миний хийх ёстой юм байна. Энэ л яг миний төрөл юм байна гэж бодоод. Тэгээд рэпт бүр дурсан гэх юм уу? Тийм. Яг энэ хугацаанаас 2 жилийн 3 жилийн дараа юу Tonot Records-с чамд санал тавьсан уу? Тийм ээ. Одоо Tonot Records-ийн Tonot Records-ийн уран бүтээлч болоод 2 жил өнгөрч байгаа билүү? Тийм тий. Тэгээ ер нь бол одоо лейблийнхаа хамгийн залуу уран бүтээлч, хамгийн анхны эмэгтэй уран бүтээлч гэдгээр онцлог байгаа. Тэгээ чи бол булган сүлтэй байсан. Чиний араас олон ихчлэр нь энэ лейблд орж ирээд одоо Only Women's, Only Ladies гэдэг тийм лейбл хүртэл ингээд тустай байгуулагдчихад явж байгаа шүү дээ. Тэгээ ер нь энэ Tonot Records-ийн хамгийн залуу анхны эмэгтэй гишүүн байх ер нь ямар байдаг вэ? Одоо магадгүй чамд залуу гэдгээр чин илүү их анхаарал тавих ч юм уу, илүү их халамжлах, бусдаас одоо давуу ирэх болох тохиолдлууд байдаг уу? Эсвэл чи зүгээр яг ах ихш нартайгаа энэ тэнцээ хөдөлмөрлөдөг үү? Ер нь бол давуу ирэхтэй шүү. Аа за. Тэгээд би ингээд Tonot-д анх орж ирээд дандаа ингээд ах хүмүүс байгаа шүү дээ. Тэгээд тийм ингээд ямар нэг үйл ажиллагаа болов ингээд тэр өдөр нь ингээд шууд хүрээд иргээ заяа. Тэгээд клип болов өмнөх өдөр нь хийдэг ч юм уу. Ерөөсөө ингээд эрэгтэй хүмүүс болохоор хувцлалтан дээрээ нүр бодлон дээрээ юм анхаарах шаардлага байхгүй. Шууд ирээл өөртөө очихдаг. Тийм ингээд ер нь амар юм юмыг шахуу тулгаж хилдэг байсан гэх юм уу. Тийм. Тэр нь амар хачирхалтай байсан. Давуу ирэхүүд юу байна одоо жишээ нь? Чамаг илүү халамжилж гин үү? Одоо тайзны арт ч юм уу эсвэл бэлтгэлийн ууяар за уянгатар арай илүү олон цаг амраараа ч гэдэг юм уу жоохон аажуу тайван бэлтгэлдээ ирээрэй гэдэг ч юм уу мэдгүй одоо ямар нэгэн байдлаар тийм нэг лейблийн гэр бүлийн хайр байна уу? Байхгүй яах вэ? Би чинь барыг хамгийн их хайрлагддаг нэхаа тэгэл. Дарчихгүй зураг авалтын ууяар дарчихгүй үсчихгүй цангачихгүй гэл. Тэгэл халамжлаа. Ах нартай гоё бас гоё юм бэлээ. Би ч дандаа их нартай юм шүү дээ. Хоёр ихчтэй. Тэгээ хоёр ихчтэйгээ хамтдаа амьдардаг шүү дээ, тий. Tonot Records анх чамд санал тавьсан уу? Таад маань яа чи юу юу хамтраа ажилласан бэ? Тэр түүхээсээ ярьж өгөөч. Tonot-ийн дэг ах надруу надрууч гэж манай ихч рүү залгаад тэгээд хэдүүлээ нэг уулзъя, хамтарч ажиллая, хүрээ дэрэж гэх. Тэгээ уулзаад уулзсан чи айгүй ярээн нийлээд тэгээд яг тэр хүмүүсээс маш олон зүйлийг сурч чадах юм шиг надад санагдсан болохоор сонгосон. Арсан. Тэгээ. Өмнө нь болохоор Tonot Label-с өмнө хур production-ийн эго хамтлагт туулдаг байсан гэдэг мэдээллийг бид авсан. Тэгээд өмнө нь тэгэхээр хамтлагтаа юу нэг яг ямар жанраар, ямар үүрэгтэй дуулдаг байсан юм бэ? Рэпер байсан уу? Эсвэл одоо дахилтын дуулдаг ч юм уу, тэ? Ямар хөө байдлаар ажилладаг байсан юм бол? Тийм. Яг эко хамтлагт дуулдаг байсан гэдэг нь бол бид бол бас сайн төдийлээ сайн мэддэггүй юм байна лээ. Ярса хамгийн анх open mic тэгэл дараа нь Tonot-ийн шинэ артист гэдгээр нь ер нь олон нийт илүү сайн мэддэг. Тэр одоо үеийнх нь өнгө төлөд бас илүү сайн үзэлттэй явдаг гэх юм уу тийм ээ. Магадгүй чи эко хамтлагт дуулдаг байхдаа одоо ямар мэдрэмжүүдийг авдаг байсан энэ туршлагаас бас бид нартай хуваалцаач. Ер нь бол тийм үүрэг идэргээд байх зүйл байхгүй тэгээд манай нөгөө охин бит хоёрын аль нь яг аль мөртөд хоолын таарх арай яг тэр зүйлүүдийн тааруулж яаж дуулдаг байсан. Тэгээд тэгээд хур тахад зундуу гэдэг ах бит хоёрын дуу бичдэг байсан, хайхгүй юу? Тэгээд би тэр дуудаас амар шинэлэг тийм мэдрэмжийг авдаг байсан. Тийм гоё мэдрэмжийг авдаг гэсэн. Дууны үгэн дээрээ оян дараа юу яаж ажиллаж чинь өөрөө одоо өгнөдөө бичиж гин үү аль эсвэл одоо продюсерууд нь ч юм уу лейблийнх нь босод уран бүтээлчд бас тусалж дэмждэг үү? Би энэ Vibes гэд жишээлбэл уран бүтээлийг маш дуртай. Би өөрөө машинда байнга сонсч явдаг. Жишээ нь Vibes дээр таад маань юу яаж ажиллаж исэн бэ? Тэн дээр босгоо хамгийн өндөр үнэлттэй уран бүтээл нэг ха тийм ээ. Тэр чинь нөгөө нэг яг хүүхдийн баярын өмнө тэгээд яг хүүхдийн баяраас өмнө гарах чигээд шаху тийм ажиллахгүй тэгэл манай их чинь ингээд нөгөө нэг студи өрөөний бүдэн дээр суудсан тэгээ би хажууд нь тэгээ дэгий манай продюсер маань дуугаа бичээд
Тэг ингээд десант ах тийм дүүг бичээд. За чи нэг энийг. За би нэг юм уу бичлээ. Чи нэг ингээд дуулаад үзтэй гэх. Тэгээ би дуулж үзээ шууд бичүүлээл. Нэг тиймэрхэн маягаар. Оо тэгээд ерөөсө шууд ингээд дуулдаг тийм ээ. Нэг юм сонирхолтой байгаад тэгээд бэлдчих яах нөгөө хүн тийм ингээд үгэнд бичижээдэг тий. Аа ямар гоё юм бэ. Ер нь тэгээд тусдаа лейблтэй байх продакшны одоо уран бүтээлч болж харьяалагдахын давуу тал нь энэ гэж ер нь үзэж гинөө. Харж гинөө. Тийм ээ ер нь соло уран бүтээлч байхаас илүү тэгээр ямар нэгэн records label-ийн харьяа байх нь уран бүтээл төрөнг харахад илүү одоо дэмтэй юм уу илүү үйлдвэрлэлийн хувьд илүү амархан гэж ойлгох уу? Тийм амархан бөгөөд хурдан. Тэгээд бяас ингээд ихчтэйгээд их нартайгаа зүг ингээд тусдаа лейбл тариалагдахгүйгээр нэг юм клип бич үзэхгүй. Тэр бүр үнэхээр хэцүү байлаа. Бүр үнэхээр их ажил болдог юм лээ. Тийм. Тэндээс бас үнэхээр их туршлага сусаа. Туршлага сусна. Тэлгүй ах уу. Бас ер нь ямар нэгэн одоо мэрэгжлийн уран бүтээлчтэй хамтарч ажиллах, тэ баг болоод ажиллах, дангаараа ажиллах бол мэдээж өөр өөр ялгаатай байгаа хаа. За хоёул уран бүтээлийн яриага хэсэг орхиод арай чөлөөтэй сэдв рүү оръё. Ер нь манай уянгатар өдрийн хуваар нь яаж эхэлдэг вэ? Ер нь босод хүмүүсийг бодвол илүү шахуу хуваартай байдаг уу? Яг тэгэхэр би ерөнхий боловсруулалтын сургуулийн сурагч. Тэгээ хичээлийнхаа хажуугаар бас уран бүтээлийн ажлуудыг хийж явж байна. Чи одоо лейблийнхаа ой дээр ч юм уу хинийн артистийн одоо бие даасан тоглолт дээр ч юм уу энэ тэнд бас ингээд дуулах ажлууд олон гарч ирж байгаа. Энэ алганыг ер нь яаж зохицуулж ийн хувийн цагийн хуваар болон одоо хувийн цохион байгуулалт гэдэг зүйлийг ер нь хэр юм ба авч явдаг вэ? Нөгөө нэг тоглолтууд дээр болохоор ихвчлэн нэг юм амралтын өдрүүдээр байдаг болохоор их тийм садаа болтгоо юм хичээл. Тэгээд нэг зарим зүйлүүд бас хичээлээс чөлөө авах шаардлагатай үед бас гарна. Тийм. Одоо жишээлбэл энэ нэвтрүүлэг шүү дээ. Би өглөө шалгалтаа өгчөөд ингээд энд ирсэн. Тийм. Амжилттай амжилттай байсан уу? Маш амжилттай. Жохон л гоцорчлоо. Бид бас чамайг нэвтрүүлэгтээ оруулах гээд за хичээл нь яах болдоо гэд хариу хүлээж ялла. Азар одоо зөвшөөрөөд ярилцлагад орох боломжтой боллоо гэхээр них баярлжлаа. Ямар ч байсан тэгээд бидний студид ирж нэг цаг одоо ярилцахаар болсонд баярлаа. Хичээл нь амрах болоог байгаа юу? Юу нэг шаху хуваартай байдаг гэсэн үг үү? Тэгэхээр яг нэг тийм шаху бол биш хэрвээ ингээд өөрийнхөө цагийг зохицуулаад явчихсан бол гайхгүй шүү дээ. Асуудал биш. Өсвөр насны үр нь яаж өнгөрч байна? Цааш тийм мөрөөдөл, ойр хугацааны зориг болон холын мөрөөдлийн талаар хоёлаа ярилцъя. За, ер нь бол өсвөр нас их хэцүү байдаг юм байна лээ. Тэгээ сэтгэл санаа амар тогтворгүй. Тэгтээ хоёр ихтэйг би байнга ярилцдаг болохоор асуудлыг давж гарах нь надад юм илүү хэлбэр тий. Одоо гайгүй гэх юм уу? Тий. Тэгээд миний ирээдүйн зорилго болохоор би мэдээж сургуулаа төгсөөд их сургууль сурна. Тэгээд music producer-аар сурах гэж бодож байгаа. Дангаас бас артист байхаас илүү тэгээд producer болох юм уу гэдэг. Music producer-ыг би ингэ судлаад үзсэн чинь тэнд ингээд урлагийн төрөл жанрууд ер нь бүх зүйлийг заадаг. Тэгээд дуу бичих болон тэгээд AI зохиох юм уу? Тиймэрхүү зүйлүүдийг заадаг болохоор надад таалагдсан. Би одоо сургуулиудаа судлаа л хийж байгаа. Сургуулиудаа судлаад ер нь мэрэгчлээ бол сонгоцсон байгаа мэн тийм. Би чамаг арай өөр салбарт орох болов уу? Эсвэл яг энэ чиглэлээр илүү одоо мундаг артист болоод явах болов уу гэжсэн чинь яг продюсер болно гэдэг хариултыг сонсондоо бас их баяртай байна. Ягаад гэхээр авьяастай хүмүүс бол одоо нэгний замаа олцсон бол илүү гоё уран бүтээлүүд хийж, илүү олон уран бүтээлээр олон нийтийн соёон гээгэрүүлж тэдэнд одоо ирч хүч урмыг өгөх нь бас нэгэн бол нийгэмд үлчилж байгаа хэрэг шүү дээ, тийм ээ. Чи тэгвэл хоёр ихчтэйгээ хамт амьдардаг учраас надад ер нь энэ өсвөр насны зарим бэрхшээллүүдийг туулахад илүү хялбар байлаа гэж байна шүү дээ. Тэгэхээр ер нь үндсэндээ хоёр ментортой юм байна тий. Хоёр ихчээсээ их айдаг, ээж аваасаа бол нэг их айдаггүй, ер нь ихчээсээ айгүй айдаг гэж ярих нь би сонсчихсан. Тана хоёр ер нь чанга уу? Нөх бол чанга бол биш, бид гур бүр яг найз шиг байдаг заяа. Тэгэхээр нэгийгээ жокер ташаагээл шоглол тэгэл байж идэг гэртээ нэг гурван инээсэн хүн лээ шидэг. Тэгэхээр ер нь бол харилцааны хувьд л асуудал гардаггүй илүү ойр дотн хэлбэр байдаг байх тий. Чи ер нь өөртөө тохиолдсон юмнуудаа хоёр ихчтэйгээ нин уу гоо хилэн далангу хуалцч чаддаг уу? Чаддсан шүү дээ. Илэн далангу. Манай хоёр ихчсэн надаа тэгэл илэн далангу бүх юм аяраас хайр дурламрал гэл. Би ч юм бүр зүвлгөө идэр үгүй л. Тийм ба. Ямар хөөрхөн тий. Гэр бүлийн хүмүүжил гэж ер нь
Юу вэ? Чи гэр бүлийн хүмүүжил гэдэг юу гэж ойлгодог вэ? Гэр бүлийн хүмүүжил ер нь хүний амьдралын суурь болж ирээдүйд нийгэмд бие авч явахуд тий хин нэгэн хүн болоод ер нь хэр чухал нөлөөтэй байдаг юм байна. Гэр бүлийн өөрийнхөө туршлагаас бидэнд тоолцооч. Гэр бүлийн хүмүүжил бол бүр хамгийн нэгт байх тийм зүйл. Ээж аав нь ямар байв? Ойр орчинд байгаа хүмүүс нь ямар байв? Нөгөө хүүхд нь яг тийм болж идэг. Тэгээд зайч миний толгой дотор бүр амар олон юм орж ирээд. Чөөрч өөр хоёлоо гоё чөлөөтэй гоё яриа сандрах хэрэг байхгүй чи. Заавал имэх цэгцэнд дараалалд оруулах гэсний хэрэг байхгүй. Утга санаагаа ер нь ойлгуулход болно шүү дээ. Тэгээ хоёлоо гоё ярилцаал яваа тий. Гэр бүлийн хүмүүжил ер нь юугаараа чухал юм? Одоо сүүлийн үед бас хүмүүс ингэж ярьдаг боллоо шүү дээ. Тэгээ хүүхдтэй их анхаарал хандуулах хэрэгтэй байна. Цаг гаргах хэрэгтэй байна. Гэр бүлийн хүмүүжил гэдэг зүйл чухал байна. Нийгэмд одоо хүүхдтэй холбоотой олон гэмт хэрэгүүд гарч байгаа. Бас цөөнгөө хувийн хүүхдүүд өөрсдөө одоо үлдсэн байх жишээтэй ч юм уу тий. Олон нийтийн сэтгэлгээсээ асуудлууд гардаг. Энэ дээр ер нь чи гэр бүлийн хүмүүжил яагаад чухал гэж боддөг вэ? Чиний өөрийн дүгнэлтийг магадгүй чи өөрөө уран бүтээлч хүн, артист хүн тийм нийгэмд гэрлэгээ асаах гэж хүүхдүүдэд зөв үлгэр дуурайл үзүүлэх гэж бас зүтгэж зорж яваа хүний хувьд ямар үзэл бодолтой байд юм бол. За, над яг энэ дээр хоёр сэдв орж ирж байна л да. Нэг нь болохоор харьцуулалт. Нэг хүнийг нөгөөтэй нь харьцуулна гэдэг чинь бүр амар утгагүй зүйл хэвгүй юу? Хүн болгон өөрийн гэсэн ин мэдрэмжтэй хүн болгон өөрийн гэсэн заан ааштай тэгээд давуу талтай тийм байхад нэг хүүхдийг нөгөө хүүхдэд харьцуулна гэдэг тэр хүүхдийг ер нь гал цагийн унтрааж ийна л гэсэн үг. Тэгээд хоёрт нь болохоор амжилт тэгээд хүн болгонд ингээд амжилт гэдэг чинь шал өөр зүйл байгаа штэ. Өөрөөр химжүүртэй. Тийм, өөрөөр химжүүртэй. Хевчлэн хүмүүс медаль өргөмжлөл гэх мэт зүйлээр ойлгоод идэг. Гэхдээ миний хувьд бол тэр бол үгүй. Жишээлбэл магадгүй одоо миний хувьд амжилт гэдэг нэг өөр утга агуулгатай өөр зүйл байхад өөр хин нэгний хувьд одоо шал өөр зүйл амжилт гэдэг ч юм уу. Хүн хүний хувьд амжилтын хэмжүүр өөр учраас битийн ингээд нэгэн хэмжүүрээр адил хэмжиж хүүхдүүдээ харьцуулаараа гэдэг санааг хэлэх гэж байна гэж ойлголоо. Одоо жишээлбэл Юу нөө өөртөө амжилттай байхыг амжилт гэдэг хэвгүй. Чи ингээ хүн хараагүй байхад өөрийгөө хөгжүүлж ийн, хүн хараагүй байхад өөртөө хөрөнгө оруулалт, оюундаа хөрөнгө оруулалт хийж ийн гэдэг чинь амжилт байх ч юм уу. Тэгээд одоо жишээлбэл эцэгчүүд бас хаяад ангидсан шүү дээ. Би тийм болон тийм мэрэгчлээ болон гэж чадаагүй чи тэрийг өргөжлүүлж гих ч юм уу. Өөрийнхөө мөрөөдлийг хүүхдэд хэлэх гэж байна тийм ээ. Тийм. Тэр чинь бол маш буруу. Хүүхэд өөрийнхөө дуртай зүйлийг хийжээч тэр дуртай зүйлээсээ амжилт олтыг олж ийж тэр нөрт нь маш гоё мэдрэмжийг өгдөг юм. Тийм. Ер нь хин нэгний одоо заавар зөвлөгөө хитрхийн их дагах ч юм уу эсвэл хин нэгний хүслээр амьдрах нь зөв үү буруу юу эсвэл одоо зарим тохиолдолд ер нь хоёр талтай л асуудал байна л да тийм. Зарим тохиолдолд ээж аавынхаа ч юм уу гэр бүлийнхаа заавар зөвлөгөөг сонсохугаас болоод алдчихсан, энд чихсэн олон хүүхдүүд байна. Нөгөө талдаа бас хитхих ээж аавынхаа заавар зөвлөгөөгөөр явснаас болоод өөрийнхөө мөрөөдлийг орхиод тэг 100% дуртай ч юм уу яг өөрийнхөө мөрөөдөл ажиллах хийгээгүйгээс болоод бас амьдралын их чүч буурах ч юм уу ийм асуудлууд ингээ гарч иж болно тийм ээ ингээ хоёр талтай асуудал байгаад байна. Чиний хувьд л яг мөрөөдлөөр амьдарч явж байгаа юу? Ахаа, яг мөрөөдлөөр. Ер нь гэрийн найны урлагийн замналд орохыг дэмждэг үү? Яг тэр багасаа их олон үнэтэй тайзан дээр гарах, дуулах, одоо урлагийн үнд байх хста тэр бүх одоо чадамжуудыг өөртөө суулгах нь бас амаргүй шүү дээ тий. Яг тэр хүүхэд их багасаа олонний нүдэн дээр амьдрна гэдэг бол бас амаргүй туршлага гэж би бодоод байна л да. Тэгэхээр гэр их нэн юурын энэ урлагийн замдлаар амьдрахад хэр дэмжижсэн бэ? Анх хүлэн зөвшөөржсэн нь. Манай гэр бүлийнхэн л юу намайг барыг анх урлаг тайртай болгосон баха. Тэгээд бид Дорногов гэсэн штэ. Тэгээд Дорногов юу бусад аймгийнхаа бодвол урлаг илүү хөгжсөн байдаг бол байх юм болов уу гэж би боддог байхгүй юу? Тэг ингээд дууны тэнцээ дээр айгүйх болноо. Тэгэхээр тэр аймгийн тэр суманд гэл тэгээ бид нар ч юм яваал намайг тэмцээнд оруулах гээд штэ тэгээд тэр байдлаар маш их дэмждэг байсан гэм үү тий. Чинь Дорногоовсаа нүгэд Улаанбаатар хотод ирээд хоёр гэрчтэйгээ би дааж амьдрах одоо шийдвэрээ гаргахад ээж аав нь яаж хүлээж авсан бэ дэмжсэн нь. Ер нь ээж аав л хотроо явуулсан шээ. Аа одоо тагур би да гэл. Тэгэхээр асуудалгүй байна тийм ээ. Тий. Аа одоо Монголд яг өөрийн чинь насны хүүхдүүд чөлөө цагаа өнгөрүүлэх, сурч хөгжих боловсон орчин ер нь
хангалттай байгаа гэж боддог уу, хангалтгүй байгаа гэж бодож байна уу? Ер нь чөлөө цагаа өнгөрүүлэх хөгжих боломж бололцоо хэр байна? Энд дээр чамд ер нь шүүмжлэлтэй хандмаар байгаа ч юм уу? Яг одоо өөрийнхөө наснаас ингээд нийгмийг харахад чамд ямар дүгнэлт хэлмээр санагддаг вэ? Ер нь л өөрийгөө хөгжүүлэх бүрэн боломжтой. Хүн өөрөө хичээвэл тэгээд бас ээж аав нь дэмжвэл тэгээд бас нөгөө нэг одоо ингээд өөрийнхөө дуртай зүйлийг олж чадаагүй хүмүүс байгаа шүү дээ. Тийм хүмүүс бас айгүй хэцүү. Гэхдээ өөрийнхөө дуртай зүйлийг олохын тулд маш олон зүйлийг мэдэж аваад туршлага ингээд хуваалцаад явна шүү дээ. Тэгээд өөрийнхөө дуртай зүйлийг олоод мэдчихлээ. Тэглэе гэж бодоход тэрийгээ ээж аавдаа, найзуудаа ойлгуулах хэрэгтэй. Тэгээд тэдэрт ойлгуулж ээж аав нь чамайг дэмжинэ. Тийм болохоор ойлгуулах хэрэгтэй шүү. Ойлгуулах гэдэг зүйл ер нь маш чухал. Яг энэ зүйлийг үнэхээр би хийж чадах уугүй юу? Энэ салбар цаашдаа ирээдүйтэй үгүй юу? Тийм ээ. Би яг энүүгээр насан туршийнхаа орлогыг олж чадах уугүй юу гэдэг ойлголтоос их чухал байна. Тийм үү? Ааха. Эсвэл зөвхөн одоо богино хугацааны өөрийгөө хөгжүүлэх юмд бас явах нь зөв үү? Аа. Ер нь бол яд үзэнд ярь штэ. Хөгжилтэй штэ. Тэр болгоноос өөрийгөө асуулах бах тийм ээ. Тийм. Өсвөр насндаа олонний танил болох юу нь хэцүү юм уянга дараа чи юу гэж боддгоо маадгүй чамаа ингээл чи гудамжаар явж хахт бус хүмүүсийн адил чөлөөтэй бие авч явах юм уу? Хин нэгний адил ингээл хаядиг гүтмээр ингээд санаа бодлоод ер нь орж ирдэг гоо тэгээ тэр болгонд одоо өөртөө хаалт тавих юм уу? За би ийм үүрэг хүлээсэн ийм хүн шүү дээ. Би ингэж болохгүй шүү гэдэг одоо сэтгэл зүйн дарамтууд гэх юм уу? Ер нь нэг тийм хаалттай хязгаарлалтанд юу нэрч ирсэн үү? Чамд юу нэр санагддаг вэ? Өсвөр насндаа олонний танил болох. Нэг их юм хэцүү биш ээ. Гэтэл хайда дигүт жоохон сахилга гутмар санагдаад байт энэ. Гэтэл би бол сахилга гут сахилга гутчдаг өө. Тэгээд хүн чи ганц л амьдрин штэ. Тэр байгаа цаг хугацаанд гоё явлаа тэгэл гоё штт. Ер нь зөвхөн бэрхшээлтэй ч юм уу уюуд тулгарч яасан нь одоо зарим тохиолдолд яг биеэ яаж авч явахаа мэдэхгүй ч юм уу аль эсвэл ингэ хит их олны хараанд байхаар ингэ тавгуутдаг ч юм уу те ямар нэгэн байдлаар ер нь нэг юм нэг эвгүй мэдрэмж хүнд ингэ төрдөг штт те ер нь тийм байдлууд үсдэг. Бие бодоод байна л та жишээ нь бид нэр ингэ л нэг тайзан дээр 200-300 үний урд гараал зөвхөн үг хэлэхэд маш их сандралыг авдаг, маш их бэлтгэл шаардлагатай байдаг. Гэтэл би сүлд одоо тон рекордсын айн тоглолтын дээр чамаа гарахад чи яа ол ертөсөө нилээн оройж гарч ирсэн. Тэр тайз айгуу дүүрсэн байсан гэсэн атлаа бие авч явж байгаа байл, бүжиглэлт, дуулалт бүх юм үнэхээр чөлөөтэй бүр хизээний тайзан дээр 10-20 жил амьдэрсэн артист шиг юм мэдрэмж төрүүлсэн байхгүй юу? Тэр тийм ер нь энэ мэдрэмжүүдийг яаж давж гарч өөрийгөө илүү сайн задлагдаг вэ? За ер нь бол тайзан дээр гарна гэдэг миний хувьд бол үнэхээр гоё зүйл. Үзэгчдийн алга ташил дэмжиж байгаа тэр ингээ мэдрэмжийг аваад надад бүр амар гоё мэдрэгдэх байхгүй юу? Тэд би надад ингээд үнэхээр гоё мэдрэмж өгж байгаа юм чинь би эргүүлээ тэр хүмүүс гоё мэдрэмж өгөн тэр хүмүүс ч гоё надад ч гоё тийм байдаг болохоор энэ гоё байдаг. Аа тэгээд нөгөө нэг жоохон тухгүй байдал гэсэн шүү дээ. Тэнд хаяа үсдэг үү? Би нөгөө нэг сүлд зуны зугаан анхад авч идсэн байхгүй юу? Тэгэхэд тэгэхэд жоохон хэцүү байсан. Артистаар оролцсон уу? Үгүй. Аа зүгээр өөрөө зөвхөн үзэгчээр явсан. Үзэгчээр найзтайгаа тийм. Тэс ингээ олон хүний анхаарлыг татах тий олон хүн чам дээр ингээ төвлөрч харах нь олон нийтийн газар биеэ сулчлуудаа авч явахад бас тодорхой хэмжээний одоо эвгүй нэг тийм мэдрэмжийг төрүүлсэн байна тий. Тийм нэг жоох юм бүү. Анхад бас тийм мэдрэмжийг төрчихсэн. Ер нь Монголдоо төдийгүй гадаадад чиний хамтарч ажиллахыг хүсдэг мөрөөдлийн артист байдаг уу? За яг энэ хүнтэй хамтраад дуулчихсан, энэ хүнтэй хамтраад нэг иймэрхүү уран бүтээл хийчихсэн гэсэн мөрөөдөл юу гэдэг юм бэл? Doja Cat гэж маань л энэ да. Doja Cat-ийн уран бүтээлүүдэд үнэхээр дуртай. Үнэхээр дуртай. За хамтарч ажиллах нь супер. Супер. Ер нь гэхдээ чиний одоо дуртай дуучин нас болоод ирсэн болоо? Чи сүүлийн үед ер нь клипэн дээрээ Doja Cat-тай их төстэй бүжиглэлт хөдөлгөөнүүдийг гаргаж байгаа юу? Дуртай болохоор эсвэл цаанаас тэгээд байна уу? Цаанаас л тэгээд байгаа хаа. Аа, тэгтээ үнэхээр хөөрхөн харагдчихлээ. Би бас чамаг мэдээллүүдийн уншиж хатаа шүтдэг уран бүтээлчин Doja Cat гэдэг ингэсэн клипүүдийг нь харсан чинь нэрээ бас
яг чиний одоо зарим нэг бүжиглэлт ингээ гар хөлний хөдөлгөө тош хандтай их төстөө байсан би ч гэсэн дуртай миний дуртай орон бүтээлч яна нэг харсаар хийж байгаа тийг өөрийн мэдлгөө тийм шүү дээ тийм ээ үнэхээр тэгтээ хөөрхөн харагдлаа чамд их зөгчлээ тийг үс нь ямар гоё юм бэ өнөөдөр үсээ амьсгаад тийм олон цагийг зарцуулсан аа энэ нэг үнийг үсээ ингээд нэг шүлжүүлчихвэл гайгүй олоончдیں۔ За загч байгаас тий. Ста маш хөөрхөн харагдчихээн. Үнэхээр стилтэй харагдчихээн. Аа хоёлаа дараагийнх нь уран бүтээлийн талаар ярий. Wipes to бол хамгийн өндөр цацалтай. Түүний дараагаар хоёлаа бөөлсгэн Miles Wag зэрэг дуунуудыг гаргасан. Эдгээр дуунууд дээр ажиллахад ер нь хугацаа хэрэг шаардсан бэ. Tonic Records-д ороод олон жил болоог өмөртлөөсөө богино хугацаанд их олон уран бүтээлүүдийг араас нь гаргасан шүү дээ. Тэгэхээр ажиллагааны хувьд ер нь ямар байсан бэл? Аа ажиллагааны хувьд гэвэл бөөлсгэн болохоор нада бэлэн байсан дуухгүй юу? Аа бас нөгөө зундуг гээд ах маань бичиж өгсөн. Тэгээд сүүлийн бадыг нь би өөрөө бичсэн. Нэг бадаг дутаадсан байхгүй. Тэгэхээр бичсэн. Тийм тэгээд ажиллах хугацаа гэвэл ер нь жоохон хийх гэж удсан гэх юм уу? Хийхдээ бол хурдан байсан. Хийх гэж удсан. Манай менежер бас олон ажлуудтай байсан болохоор тэр ажлуудтайгаа чон цага юу мэримтэй. Юу нэг олон ажиллаа ажугаар бас ингээд бүх зүйлийг зэрэг амжуулахад төдийлэн цаг нь хүрэлцэхгүй байсан учраас юм базрын цаг хугацаа авсан гэж ойлголаа тийм. Энэ оюур норон бүтээлүүдээс чиний хувьд одоо хамгийн их хүч хөдөлмөр шаардсан ч юм уу эсвэл хамгийн мартагдшгүй туршлагатай ч юм уу эсвэл хамгийн одоо сэтгэлд тод үлдсэн эсэн хэсгүүд юу байдаг вэ? Аль клипэн дээр ажиллахад юу хамгийн зугаатай гоё байсан бэ? Miles Wag дээр ажиллахад хамгийн гоё байсан. За юу нь гоё байсан бэ? Нөгөө бүрлсгэн чинь жоохон хайрын дуу штэ. Тэгээд хайрын дуу болохоор би нөгөөний хин зориулж дуулж байгаагаа мэдэхгүй. Тэгээд тэгтээ нэг хайр юм байдаг бах таа л гээд нэг сэтгэлээсээ дуугаа бичүүлсэн. Яг Miles Wag дээр болохоор дуугаа бичүүлэхдээ хүртэл ингээл яг өөртөө зориулж дуулж байгаа болохоор тийм гоё байсан. Клипийн хүртэл айгуу чөлөөтэй. Ерөн хөвжлтэйсэн. Бөөрлсгнийг дуулахад краш гоочроос аюулгүй байсан гэх гээд байна те. Ахаа бодталтай те. Яг бүр ингээ үг орч ирдэггүй одоо яг та нарын хэлгээр бол одоо краш гэстэй те. Тэгээ уян бар краштай юу? Крашгүй. Крашгүй. Тэгээ краш гоочроос бөөрлсгнийг дуулах гэж байна. Гэтэл сүгэлд нэг краштай болох гээд байгаа шүү. Аа за за. Аха. А хэрвээ ямар нэгэн байдлаар одоо сэтгэлдээ хайрладаг ч юм уу, крашлдаг хүн байвал түүнийгээ бодоод хайрын дуу болох нь илүү хэлбэр. Илүү одоо мэдрэмжтэй боيو. Тийм, гоё мэдрэм, сонсоход гоё мэдрэмж өгнө гэх юм уу. Тийм, дуу чи өөрөө мэдрэмжээс бүрддэг болохоор. Тэгвэл бүрлэгэн дээр ажиллахад бас жоохон хэцүү байсан байх тийм ээ. Тийм. Тэгээд яг магадгүй олон жилийн дараа дуулахад ч юм уу, олон жилийн дараа яг одоо дуулсан бичлэгээ сонсоход чамд бас өөр мэдрэмжийг өгөх байхаа гэж бодож байна. Мистер Эмтэй хамтран хүүхэд нас дуу хийсэн тийм ээ. Энэ нь хадлаар ярьж өгөөч. Тэр дуу яг шинэ жилийн үеэр байсан байна. Тэгээд ерөн тэр дууч тэтээ ихэрэг байх ч юм байхгүй дээ. Би чамаг ингэж сонсон Swiss School дууныхаа үгийг нь өөрөө зохиохоос гадна клипний зураг авалтын үеэр автобусн дээр гараад ингэ дуулдаг хэсэг өгдөө шүү дээ. Тэр хэсэг үнэхээр гоё байсан уу? Аа, бүр үнэхээр гоё байсан. Яг автобусн дээр гарахын өмнө жоохон айжсэн. Тэгтээ гарсан чинь тэгэл мэдрэмжээрээ тэр бол үнэхээр гоё байсан. Я Swiss School харан клипний зураг авалтын үеэр би чамаг автобус нэр гарч дуулж байгааг хараад нэгдүгээр таа зураг авалтын планууд нь айгүй хөөрхөн байсан. Хоёрдугаар чиний стил бас маш хөөрхөн байсан. Гуравдугаар нь яг энэ дээр гарч одоо зогсохдоо айгүй ингээд таалагдсан. Ердөөс хизээч мартагдаагүй дурсамж ялсан гэж ярьсан байсан. Юу нэг экстрим зүйл юу нэг хэр дуртай бай? Ямар нэг спорт сонирхдаг уу? Экстрим зүйл бүр тэгэхэр дуртай шүү тийм үү. Тэгэхэр чи яг автобусны гар зогсон таалагдж байна гэдэг чи экстрим ер нь мэдрэмжийг автартай байх нь байна тийм. Ааха. Энэ чиглэлээр ер нь оролцож үзье гэж бодож ирсэн. Эсвэл одоо дугуун унах ч юм уу, скейтборд, сноубордоор гулгах, хатны авиралт авиралт гэх мэт чи мэдхгүй одоо юу ч хийж болно. Чиний хувьд ер нь тийм хийгээд үзчих хийсэн гэсэн экстрим спорт байдаг болоо. Шүхрээр болт. Аа, ямар гоё юм тийм. Ааха. Тэрийг би хоёр ихч манай бит гурван ингээд бүр багасаа мөрөөдсөн гэх юм уу. Тэгээд утгахгүй биелүүлнэ.
Утгагүй биелүүлэрээ, биелүүлэхдээ бас аюулгүй байдлыг хамгийн чухал хангах хэрэгтэй тийм ээ. Маш сайн мэрэгжлийн эсэгч нартай хамтдаа шүхрээр босно нь ер нь аюулгүй байхаа ихний удаатай. Тэгээ би экстрим зүйл дуртай болохоор бас галзуулганы дуртай амар дуртай. Тийм үү? Аа, Монголын галзуулган дэр хэрэг сууж байна. Сууж үзсэн үү? Ямар байсан? Сүүлд нэг өмнөх жил өндөр хүрдэг болоод тэгээд нэг өдөрт бараг 3 удаа сууж исэн удаа байгаа. Танай гэрт ер нь чамаас өөр одоо урлагийн авьяастай ч юм уу эсвэл өмнө нь одоо урлагийн салбарт орж исэн хүмүүс байдаг уу? Би аав нь их гоё дулдаг. Тэгээ хоёр их ч бас хөгжмийн авьяастай гэж сонсч байсан. Манай хоёр их ч хөгжмийн хөгжим яг хо гитар жоохон тоглодог. Тийм. Тэрнээс бол таг солгоё. Аав нь гоё дулдаг уу? Тийм, аав гоё дулдаг. Тэр чиний энэ гоё дуулалтай авьяас аваас нь өвлөж ирсэн нь. Бараг тийм баха. Чи өмнө нь уртын дуу, ардын дуунууд дуулдаг байсан гэсэн юм яг ямар ямар дуунууд дуулдаг байсан бэ? Холооныхын суур бол яг тэгж тавигдсан байна тий? Тийм. Аа би яг нэг дуугаар дуулж яхихыг сандیں۔ Аа бүхэн жигэлгүй яах вэ гэд. Тим дуудаг та. Тэр дуу сургуулийнхаа дууны тэмцээнээр дуулжсэн. Тэгээд төрүүлээд тэгэл тэрнээс хойш намайг бүр өггүй дэмжиж ирсэн. Ер нь ардын дуу, уртын дуу дуулна гэдэг бол маш их одоо цэшний багтаамж сайтай, өвшгний багтаамж сайтай их ууштай амсгаагаар одоо олон тоологддог гэх юм уу тийх богн биш шүү дээ. Ер нь хоолойн цар хүрээ их шаардсан байдаг. Тэгэхээр ийм дуу дуулж агаад өглөхөд чамд илүү хялбар байсан уу? Ер нь өглөлт бас өөрөө их одоо хоолооны амсгалын хуваар яг тэр химнэлтэй тааруулаад үгийг гоё уран яруу үзэгчдийн сонсогчдын чихэнд наа гэдэг бол бас авьяас шүү дээ. Тийм хүн болгон үгэлж чадахгүй шүү дээ. Энд дэр чи ямар баталтай байдаг вэ? Үгэлт гэдэг бол үгийг хурдан хэлнэ, бас удаан хэлнэ. Ер нь бол темп нь яг мэдрэмжээсээ шалтгаалаад тэр бит нь ямар байна гэдгээсээ шалтгаалаад тэгнэ. Гэхдээ тэр үгийг яаж хэлж ийн, ямар акценттэй хэлж ийн. Ямархуу хим маягаар тийм энэ донжин олддог доо. Яг тиймэрхүү байдлаар явах нь одоо гоё байдаг. Гоё байдаг уу тий. Тэгээд одоо мэдээч нэг үг хэлээл ингээл амсгаа авахд бол ямарч боломжгүй. Тэгэх юм бол дууч дуулагдахгүй, дуучинд ч өөрт нь хэцүү шүү дээ. Тэгэхээр нэг амсгаагаар маш олон үгийг тэр химнэлд тааруулаад ингээд хэлж байгаа гэж ойлгодог байхгүй юу? Тэгэхээр чи ер нь багтаа их хурдтай уншдаг хүүхдээс нэ. Одоо хүүхдүүд ингээд 1 2 дугаар ангид орохоор минутын уншлага гэдэг ч юм уу тийм уншлагуудыг хийдэг штэ тий. Би чамааг их хурдан уншдаг хүүхдээс юм болоо гэж бодоод байна. За нэг минутанд 120 идэг уншдаг байсан. Оо вау, яг тийм багтаа. Ууша тийм хүмүүс рэпер болох байха. Тэгээс манай багийнхын багш ер нь цагаан толгойг маш мундаг заасан гэх юм уу? Манай багийнхын багш юм мундаг гэсэн болохоор бас тийм хурдан уншдаг гэсэн баг. Тэр хурдан уншлал одоогийн чиний яг хурдан темптэй өглөхөд үнэхээр их чухал нөлөө үзүүлж байна тийм ээ. Яг тэр чи тэр раймыг уншихтаа тэр битэн дээр тааруулж райм уншихад бол бас нүдний хурд тий тэр үг уншилт муншилт бол ер нь дандаа хурдтай байхыг шаарддаг уу? Ер нь дандаа нэг хурдтай байлгаад байх шаардлага байхгүй л дээ. Тэгээд тэр төрөл жанр бит ямар байна ер нь цол мэдрэмж. Чиний хувьд өөрөө өглөн бас дуулна тэрнгэрийн онцлогчтэй тий дангаан зөвлөд байхгүй дангаан дуулаад байхгүй. Тэгээ яг энэ одоо бол яг хипхоп одоо хөгжмийн урсгалаар буюу рэпер гэдгээрээ бас илүү голчилж явж байгаа шүү дээ. Ер нь яванда зүгээр нь уран бүтээлийн жанрыг ер нь солих бодол байдгүй дан одоо pop уран бүтээл гаргах ч юм уу өглөхгүйгээр яг дан дуулдаг ч юм уу ер нь тийм чиглэлээр уран бүтээл гараа гэж боддог боддгоо. Зөвхөн рэп. Би нэг бүрэлдэхүүнийг гаргаад тэгээд ихчийн төрсөн өдрүүд дээр бүрэлдэхүүнийг дуулсаахгүй юу. Тэгээд дараа нь ингээ майлц вэ гэж дуулахад тэр хоёрыг дуулаад авч байгаа мэдрэмж надад бүр шал өрөөс аахгүй юу. Бүрэлдэхүүнийг дуулахад би тайзан дээр зүгээр л цогсоод ч байгаа юм шиг санагдаадсэн. Гэтэ яг уу Эхгүй нэгийн хэв би тийм нэгийн хэв би тийм би чи амар юм дөргөн болохоор майлцвай тийм өглөлттэй дуудуулах гоё байдаг.
Тайсан дээр гараад одоо чи дуулахдаа хамт бас маш сайн бүжиглж ийсэн. Тэгээ бэлтгэлүүдийг юу н шаргау хийж гэнэ үү? Яг бүжиглж байх үедээ дуулна гэдэг хэцүү амьдаар дуулах. Тэгээ тэр амьсгаад ах үг хоорондын тэр химнлүүд зүрх гэх мэтчил юу н бүжиглж байгаа дуулна гэдэг бол яг энгийн хүмүүстэй л хэцүү шүү дээ. Тэгээ бэлтгэлийг хэр ойрхон хугацаатай хийж гэнэ? Бүжгийн бэлтгэлтэй юу н байн гоччих гэнэ үү? Би бүжгийн бэлтгэлд нэг 100 л явдаг да. Аа тэгээд гэртэл бүжиглээд ээжээд энэ дөө би. Тэгээ гэртээ байнгын бэлтгэл хангаж байна. Нэгдээ ерөөсө гэртээ бэлтгэлийгтэй дуулаад бүжиглэхгүй. Бүжиглээл шууд дуулаад. Яг тэр хоёр зүйлийг нэгэн зэрэг хийн гэж байхгүй тос тос нь хийдэг. Одоо хоёлаа нөгөө өмнө ярьжсэн сэдвэрүүгөө ер нь арилдаа зорилго хүсэл мөрөөдөл хувь хүний одоо бие авч явах байдал гэр бүлийн хүмүүжил гэдэг зүйлүүдээр хоёлаа буцаад ярья. Ер нь манай уянга дээр маань урлагийн салбраас өөр чамд ер нь сонирхдаг зүйл байдаг уу? Сонирхол юу байна? Эсвэл зөвхөн яг энэ салбартаа өөрийгөө одоо бүрэн зориулж явж гэнэ үү? Өсвөр насндаа л тодорхой хэмжээнд бас нэг өөр сонирхол байдаг штэ. Тийм ээ. Одоо хувц загварын чиглэлээр ч юм уу, аль эсвэл одоо уран зохиол, утга зохиолын чиглэлээр ч юм уу, магадгүй чиний одоогийн энэ явж байгаа жанртаа ойрхон чэж болох юм, их холч чэж болох юм өөр сонирхол байдаг уу? Өөр сонирхол би спортод сонирхолтой. Аа за. Тийм. Усан сэлэлт тэгээд бадминтон байдаг да. Тэрүүгээр бас хичээллээ гэж бодож байгаа. Тийм. Ер нь бол тэгээд тэрнээс зөндөө маш олон хоббитэй болъё гэж бодож байгаа. Тийм. Ер нь завгүй бөгөөд олон хоббитэй байх нь чухал шүү дээ, тийм ээ. Тэгээд тасгал хөдөлгөөн эрүүл байх гэдэг бас чухал. Өсвөр насны хүмүүс ягаад ч юм ус уусанч тархлаад байдаг болсон байлээ. Тэгээд оо тийм. Тэгээд хооллолтон дээр анхаарч байгаа, эрүүл хоолж байгаа. Эрүүл хоолж. Энэ эрүүл хүн болно аа. Тэгээ чи бол одоо маш эрүүл, маш гайхалтай, үнэхээр үзэсгэлэн төгөлдөр дуу хоолой цангинсан, хамгийн гоё насн дээр хамгийн хөөрхнөрө харагдж байгаа гэж би чамааг л хэлмээр байна. Баярлалаа. Хойлоо тэгээд одоогийн бас нийгмийн талаар яриа те. Чи уран бүтээлч хүний хавьд ер нь энэ нийгэмд шүмжилтэй ханддаг ч юм уу? Би нэг энэ уран бүтээлээрээ дамжуулаад ийм дуу хоолойгоо хүрчихсэн гэсэн бодол хүсэл мөрөөдөл байдаг уу? Уран бүтээлээрээ дамжуулж нийгмийн асуудлыг би нэг ярихыг хүсдэггүй ма. Үүсэ тэртэ тэргүй хүмүүс нийгэм ямар байгааг мэдж байгаа тийм болохоор тэр тийм байгааг мэдж байгаа дэрн сэтгэлзүүд дэрн улам дахиад тийм дуу нэмээд байхыг хүсэхгүй байдаг. Хүмүүсийн сэтгэл сэтгэлийг ингэж өргөхийг хүсдэг юм уу? Илүү гоё байхыг хүсэж байна тий. Тийм болохоор би тийм сад дуу хийхгүй. Уран бүтээлийг чинь сонсоод хин нэгэн баярлаа, сэтгэл санаа нь сайхан болоод амьдралын эрч хүчийг авч ивэл чи бас өөрөө тэндээс аз жаргалтай хүртэхнээ, тийм ээ. Тэр чинь л миний зорилго шүү дээ. Чи гитар тоглодог гэж сонссон. Хэр сайн гитар тоглодог вэ? Юу н ганцаараа байхдаа гитара тоглоод дуулаа сууж яах вэ? Би гитар тоглохоос илүү укулеле тоглодог. Аа, тийм. Укулеле тийм гэртээ тэгээл укулеле тэгээд зурлаал сууждаг. Укулеле тэгээд дуулаа. Юу нэ цааш тийм мөрөөдөл нь чип 24 хөгжмийн продюсер болох мөрөөдөлтэй гэж ярьлаа тийм ээ. Тэгэхээр үндсэндээ хөгжмийн продюсер гэдэг бол уран бүтээлчдэд одоо зориулж хөгжмийн яг бүтээдэг хийдэг хүн гэж бид ойлгож байгаа тийм. Тэгэхээр ер нь хөгжмийн продюсер болохын тулд өөрө олон хөгжмдэр хөгжмддэг байх шаардлагатай. Эсвэл одоо сүүлийн үеийн техник технологиор тулгуурлаад яг хөгжмийн продюсерийг хийх шаардлагатай юу? Яа тийм бол чи бидэнд нэг энэ талаар бас сонирхуулаад ер нь зүгээр чи аягүй их судалж байгаа гэсэн судалгааныхаа үрэнд ер нь нэг ийм байдгийн байлээ гэдээ магадгүй чиний насны бас энэ дуу хөгжмөнд урлаг сонирхолтой хөгжмийн продюсер болоо гоё дууны хөгжим зохиодог ийм хүн болоо гэж бодож байгаа олон хүмүүс бас үзэж байгаа ах. Гэтээ яг мьюзик продюсер болоход тийм олон хөгжим тоглох шаардлага байхгүй. Төгөлдөр хуур тэгээд бит мейкер хоёр байхад ер нь бол чин төгөлдөр уураар одоо хийл гэдэг товчин дээр дараал хийл ингээд тоглох ч юм уу тиймэрхүү байдаг болохоор тийм нэг шаардлага байхгүй. Юу нэ тэгтээ би дахиад бөмбөр тоглохыг бөмбөр ингээд сурахыг үнэхээр хүсэж байгаа. Би тэгтээ жоохон бөмбөр тоглодог л тоо. Яг бөмбөр тоглож байхдаа би бас л амар гоё мэдрэмж авсан болохоор тэрийг улам
хөвжүүлээд явмаар байгаа. Бөмбөр тоглоход хэцүү байсан уу? Би нэг удаа бөмбөр тоглолтож туршиж үзсэн чинь миний энэ бөөр дотор ирэхэд маш их таарсан. Айгүй их ингээ хүч гаргасан. Тэр бол маш их дотоод ирч хүчтэй хүний л одоо хийх хөвч мэн зэмсэг юм байлаа. Бас амаргүй юм байлаа шүү. Тийм, бөмбөр юм хэцүү уу гэдэг юм байсан. Дөрөв мөч чинь ингээ дөрвөлээ өөр зүйл мөртлөө яг нэг л ийм хөвчмийн битийг гаргах хэрэгтэй болохоор яг тэр нь л надад таалагдад тийм. Тэгэхээр чи бол угаасаа дотроосоо их тийм ритмтэй, ирч хүчтэй, ийм гоё биттэй, тэгээд их юм тесрэлттэй доонуудыг дуулахыг хүсдэг юм байна тийм ээ. Ер нь цаашдын уран бүтээлүүд нь ч гэсэн уянгатай хэрэг дандаа ингэж тодорхойлох уу? Тийм ээ. За мэдхгүй байтал ирээдүйд жоохон эморууд харийн дуу мөх хийж магадгүй. Хүчмийн продюсераар ер нь Монгол сурах боломжтой юу? Эсвэл заавал гадагшаа явж ер нь суралцах юм болов? Монголд сурахыг сурах боломжтой байж магадгүй баха. Гэхдээ барыг Монголд сурах боломжтой мэн. Тийм боломжтой мэн. Гэхдээ би гадаад руу явж сурна гэж бодож байгаа. Уянтарын хувьд оны шилдэг хүүхд шагналыг бас хүртсэн. Чи тэр туршлагаасаа яриач ямар санагдсан бэ? Ер нь ингээд олон нийтийн өмнө гараад оны шилдэг хүүхд болох энэ өөрийнхөө амжилтаар бусдад дүлгэр дуурайл үзүүлэх юм ер нь утга учир нь юу байдаг юм бол? Би оны шилдэг хүүхдийг аваад тэгээд би нөх өөрийнхөө амжилтыг нөх үнэлдэггүй гэх юм уу? Ерөөсөө надаа ерөөсөө хангалтгүй санагдаад идэг гэх юм уу? Тийм болохоор оны шилдэг хүүхдийг авч явахдаа тэгэл баярлаа гэл тэгэл гарч исэн нэг тийм амар юм. Би оны шилдэг хүүхд өдр гэл тийм өнгөрч мөнгөрөх сэтгэл бол байгаагүй. Тэгтээ оны шилдэг хүүхдийг хүүхдүүдэд гардуулснаар бусад хүүхдүүд ингээд ваа би ч гэсэн ингээд хичээвэл ийм зүйлэрэж тийм зүйлэрэж ингээд оны шилдэг хүүхд болоод явах боломжтой юм байна гэсэн ийм бодлыг өгж байгаа надад таалагдсан. Оо бусад хүүхдүүдэд урам зориг өгч байгаа нь чамд таалагдчихж байна шүү дээ тий. Даруй байхыг юу ч юу гэж боддөг гэж чи сайн хэллээ. Би энэ шагналыг авчаад нэг их бардаагүй би маш их бас баярлаагүй. За ингээл авсаа гэж хэлж штэ тэгээд ер нь даруй байдал хүний амьдралд их чухал уу одоо хин нэгэн одоо чамаг хит их хөөргөх хит их магтах магтаал дунбах үед хүн ер нь өөрийгөө алддаг болоо яг энийг одоо дарахын тулд даруй байх хэрэгтэй юу ер нь даруй байдал хэрэгтэй юу чи ер нь амьдралынхаа балансыг яаж барьдаг вэ? Зарим тохиолдолд бол хүүхдүүд эхлэлтгүй томчууд бид ч гэсэн маш их магтаалд ташуурах, олон хүнийг магтах, олон хүний анхаарлын төвд ороод ирэхээр одоо харилцаа өөрчлөгдөх, цан характерийн хувьд бас өөрчлөлтөнд орох амьдралын зарим нэгэн чухал шийдрүүдийг бас буруу гарах тохиолдод байдаг л да. Тэр чиний хувьд яг энэ юу гэж боддог вэ? Магтаал одоо ингээд би хэрвээ ингээд ямар нэгэн хүн надаа ингээд гоё үг хэлэх ч юм уу магтах юм бол би баярлаа гэд бүр яг чин сэтгэлээсээ хэлээд яг битхорийн дунд юм амир гой мэдрэмж үүсэж байгаа болохоор би баярлаа гэж хэлдэг. Тэрнээс бол цаа энэ хүн намайг тийм гээлцсэн юм чи би одоо тийм байна. Одоо ястаа күл алдахгүй шүү. Тгийж ийм боддгоо. Тийм. Аа маа нугасаа намайг даруухан байл гэд. Даруухан байх нь их чухал ээ тийм. Даруу байдлаа алдснаас болоод юу н алдах тохиолдол байгаа юу? Чи юу нэг тал дээр юу бодож ирсэн үү? За би ингээд хэрвээ энэ одоо төвшнэс би цаашаа давах юм бол би өөрийгөө алдах гэдэг юм да би буруудах гэдэг юм да гэдэг ч юм уу ер нь тийм сэтгэл зүй орж ирчихсэн үү гайгүй юу орж ирж ирсэн гэхдээ тэрийгээ өөртөө ярилцаад гайгүй болгосон тийм тэгээд магтаалыг яг магтаал гэж хүлээж авах хэрэгтэй тэр хүнийг юм одоо чи ингээд надаас биш одоо юу хүмэр юм дэ тийм өнгөрөх зүйл биш үү гэж хэлмээр байна. Тийм. Гэрийнх нь чамаг одоо энэ хүртэл дэмжээгүй бол чи өнөөдөр ийм сайн амжилтыг одоо гаргаж чадахгүй байсан гэдгийг түрүү хэллээ шүү дээ. Тэгээ ээж маань, аав маань миний бүх шийдвэрүүдийг гаргаж надад тусалж дэмжиж исэн. Бараг тий би явъя гэхээс илүүтэйгээр ээж аав маань чи Улаанбаатарт очиж артист бол тий хоёр их чинь гэсэн чам маш сайн дэмждэг гэд ингэж ярьжсэн. Тэгээ гэр бүлийнхэндээ хандаад чи гой талархлын үг хилээч ер нь гэр бүлийн хайр энэ гэр бүлийн гоё орчинд өссөн хайраар бэлсгэж өссөн хүүхдийн одоо сэтгэл дотор юу багтдаг юм бэ? Зарим тохиолдолд бас хүүхдүүд сэтгэл хангалуун бас байж магадгүй тийм ээ. Энэ ээж авдаа гомдох энэ Монголын нийгэмд бид болохгүй байна. Бидэнд ийм орчин алгаа
ингэж цагаан өнгөрөх газар алгаа гэдэг ч юм уу, магадгүй зарим нэгэн одоо байдлаар хүүхдүүдийн сэтгэл төрөхгүй зүйлүүд манай нийгэмд байгаа, энийг нуухгүй. А гэхдээ чи өнөөдөр бас өөрийнхөө энэ гоё хайрыг ээж авдаа ихч нартаа ингэж цэгэр дэлгэцээр хилээд бусдад бас хайраад өгөө гэж, магадгүй чамаг үзээд бусдад хүүхдүүд ч гэсэн тийм ээ, ээж авдаа хайртай шүү, тусалж дэмждэгт баярлаа гэдэг тэр нэг гоё хайрын очин зүрхэнд насах болоо гэж бодоод байна. Аа, гэр бүлийнхэндээ хандаж хэлэхэд намайг ойлгодогт, намайг дэмждэгт, миний бүх зүйлийг харилдагт маш их баярлаа. Аа, тэгээд хайртай шүү. Үлсний гэрте очоод хэлье. Гэрте очоод хэлээ. Бага насндаа ер нь хамгийн дурсамжтай байсан ч юм уу, хамгийн гоё хүүхдийн баяр нь чи хідэн настадаа хаа нээсэн бэ? Тэр гоё түүхээсээ хуваалцаач. Хоёлаасээ хасаа өдөр бас хүүхдийн баяр их гоё болж өнгөрлөө шүү дээ, тийм. Годмор салбай дүүрэн хүүхдүүд бүгдээрээ гоё баярлсан, бүгд гоё хувцастай. Гэхдээ ер нь утга учирын хувьд бол ингээд баярлаад өнгөрдөг нь бол зүг биш. Өдөр болгон хүүхдийн баяр болгомаар байна гэж чи хэлсэн тийм. Тэгвэл чи өөрийнхөө бага насны тэр гоё дурсамжуудыг, тэгээ хүүхдийн баярын хамгийн гоё тод одоо мэдрэмжийг биднэрт ярьж өгөөч. Миний хувьд бол бараг жил болгоны ил хүүхдийн баяр гоё байсан. Тэгээд дорно говь тахад бид нар хүүхдийн баяраар усаар бэлддэг байсан. Тэгээд яж хад хүүхдийн баяраар бид нар ингээд заавал шинэ ууц өмсдөг заяа. Тэгээ ингээд амар хөөрхөн ганглаад шинэ ууц өмсөд очиж хахад усаар бэлдээд нь оргоод нэг өлцөн гэрте хайрдаг байсан. Тэгээд трийг одоо бодоход амар хөөрхөн санагдаад идэв. Хамгийн гоё үе байсан байна уу? Тийм. Тэгээд энэ хүүхдийн баяраар ч ихсэн бас гоё байсан. Мэдээгүй хүүхдийн баяр ихээр танаас л нэг юм инээ төрөл. Байнга инээмэр санагдаа. Хүүхдийн баяраар ер нь ууцтай чихэрч юмсаа авах нь гоё, өөр бэлэг авах нь гоё. Чи юу гэж боддөг вэ? Дийлэнх хүүхдүүд ууцтай бэлэг авахыг хүсдэг гэдэг юм байна лээ. Аа. Оо. Би нэг ууцтай бэлэг авахыг хүсдэг бай. Аа за. Гой. Зүгээр л гой хамт цагийг өнгөрүүлэхийг хүсдэг. Тийм. Гэр ихэнтэйгээ хайртай хүмүүс тэгээ. Аа. Аа, хоёла одоо нэвтрүүлгийн цаг дуусахад 4 минут өнгөрсөн байна. Тэгээд ямар ч байсан олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулад уянтарыгаа урьж оролцуулсны тухайд бас би чамаас хит хитэн гоё хариултуудыг бас сонсмоор байна. Тэ түрүүн хойлоо их өнгөцгөн яриад өнгөрлөө. Ер нь энэ өдр болгон хүүхдүүдийн хувьд баяр байх хэвээр, хүүхдүүдийн эрхийг өдр бүхэн хамгаалах хэвээр гэдгийг чинь гоё дэлгэрүүлж яриач тэ. Ер нь та нар томчууд биднээс юу хүсдэг вэ? Яаж харилцахыг хүсдэг вэ? Чиний насны одоо хүүхдийн өдр харахад чи өөрийнхөө мэдрэмжийг илэн талангуу хуваалцаач гэж хүсэж байна. За. Хүүхэд гэдэг бол ургаж бие цэцэгтэй адил. Тэгээд өсөр нас гэдэг хамгийн чухал нас юм байлээ. Тэгээд яг тэр үед нь ойлгоод, хайрлаад, дэмжиж явах нь чухал шүү. Тэгээд бид нар ингээд одоо том болж байгаа хөлтөөд ямар нэг асуудал гарна да. Тэр үед нь итгээд тэр асуудлыг ингээд хилж яхад яг тэр үед нь тийм шүүмжлэхгүй хандасай гэж хүсэж байна. Тэгээд бидрийг үнэхээр сайн ойлгоосай гэж хүсэж байна. Тэгээд сайн ярилцаарай. Тэгээд ярилцгуугаас болоод бас их асуудлууд гардаг шүү. Аа. Ер нь чи дотроо өмнө ингэж бодож ирсэн үү? За, томчуудад нэг ийм зүйлийг хэлхийнсэн, ийм байгаасаа, энэ зангаа засаасаа, илүү энэ тал дээр ажилласаа гэдэг ч юм уу, тийм ээ. Одоо би чиний вишлистийг л гой сонсомоор байна л та. Аа. Эхлээд ямарчлээсэн өөрсдөө засаасаа гэж үзчих. Аа. Одоо жишээлбэл муу зуршлуудаа хаях ч юм уу. Одоо ингээм муу зуршил чинь ер нь айгүй энгийн зүйлүүдээс болж байгаа байхгүй юу? Муу зуршлалтай хүн сэтгэл зүйн асуудалтай байдаг. Одоо өдөр тутмын стресс, ойр орчны муухай мэдрэмжүүд бүгд нийлээд сэтгэлд юм муухай зүйлийг үлдээж идэг. Тэгэд ямар нэгэн асуудлуудтай бид нар ингээд өдөр болгон нүүр тулж байгаа шүү дээ. Яг тэр үедээ асуудлаа шийдэж явахгүй тэр асуудлыг мартахын тулд одоо тамиг татдаг ч юм уу, архиудаг ч юм уу, компьютерийн тоглоом, утасны тоглоом тоглож юм тэрийг ингээд төр зур мартдаг. Төр зур мартдаг. Тэгээд гэтээ тэр тэрийг ингээд төр зур марцсан ч гэсэн тэр асуудал чи арилахгүй тийм учраас тэр асуудлаа яг цаг тухайд нь шийдээд явбал тийм та нарын сэтгэл зүй гой болоод тэгээд хөөгтөдтэй анхаарах тийм гарнаа л гэж бодож ин да би. Тэгэхээр үндсэндээ өөртөө
хорт муу зуршласаа салаасаа өөрсдийнхөө сэтгэл зүг эрүүл байлгаасаа түүний дараагаар хүүхдүүдтэй өгөх хайртай нь илүү том илүү гоё болно гэж ойлгож байна тийм ээ. За маш их баярлаа. Хоёлоо бүтэн цагийн турш ярилцлаа. Өнөөдөр цаг ийм хурд өнгөрт юм. Тэгсэн байна. Өнөөдөр бидний студид хүрэлцэн ирж өөрийнхөө үзэл бодлыг мөн одоо өөрийнхөө дуу хоолойг хүргэсэн чамдаа маш их баярлаа. Тэгээ цаашдаа илүү олон уран бүтээлээр олон үзэгчдийг олон сонсогчдийг баясгаж тэдний зүрх сэтгэлийг хайраар дүүргэж тэднийг одоо ирч хүчээр сэргээж яваарэ гэж чамдаа өрөөж байна. Тэгээ өнөөдрийн зочноор Tone Records-ийн хамгийн залуу хамгийн анхны эмэгтэй артист Уянгатар оролцлоо. Баярлаа. Баярлаа. Баяртай. Бүгдээрээ баяртай. За үзэгчдээ Ирэх лав гарагт шинэ дугаартаагаар шинэ зочинтойгоор иргэн уулзъя. Та бүхнийхээ шинэ 7 өдрийн ажилд амжилт хүсье. Баяртай.